Ариун мэнд төргийн үзэгчдээ дуу турсан түүх нэвтрүүлэг энэ лонгийн дугаарыг үзэгчдэд хүргэхэд бэлэн болсон байна. Аливаа юмс бүхэн өөр өөр гэсэн түүхтэй байдаг. Дуу бүтээл гэдэг ямар ч насны хүнийг тухайн цаг үеэр нь аялуулж чаддаг, жаргалтай зовлонтой бүхэл зүйлсүүдийг тухайн цаг үед нь хүнийг мэдрүүлж чаддаг зүйл бол яахан аргагүй дуу бүтээл байдаг. Энэ удаа дуу турсан түүх нэвтрүүлэг үзэгч таныг эстрадын дуугаар аялуулах болно. Бидний энэ удаагийн сонгосон уран бүтээл бол чамайгаа өгүүлнэ буюу өдгөө мөрөөдөл дуугаар үзэгч олонхийн сэтгэл зүрхэнд хоногшиж цацсан тэр л уран бүтээлийн төгөөг тань өнөөдөр хүргэх гэж байна. Ил уран бүтээлийн хөгжмийн зохиолчоор Монгол Улсын консерваторийн хүндэт профессор, урлагийн гаяа цэцгэлтэн хөгжмийн зохиолч багш Жамплин Шараагой. Ил уран бүтээлийн яруу найраг, аялгау бүхэн хоорондоо маш сайхан зохицож өдгөө хүртэл монголчуудын зүрх сэтгэлд хоногшиж альч насны хүн сонсоход ил уран бүтээлийг хаач явсан дуулж аялгау бүртэн бүжиглэж чаддаг байгаа. Энэ уран бүтээлийн болов мэдээж яруу найрагчаар нь Монголын нэрт үргэлжсэн үгийн зохиолч Чааж Сурунгай. Анх энэ уран бүтээлэг бол Түмэн Дэмбэрлэгээ үзэгч олон хүргэж ирсэн болов өдгөө дөрван удаа шимчлэн найруулж үзэгч олондоо хүргэсэн уран бүтээлч бол Монгол Улсын гавьяч үзэгч эстрадын нэрт уран бүтээлч бол Уран Чимээ Гавьтайгаа. Ингээд дуудурсан төгс нэвтрүүлэг үзэгч тань хүрч байна. Энэ дуу 1966 онд зохиогдсон. Энэ дуу анх дуулсан хүн бол нөгөө Ардын жүжигчин мундаг Түмэн Дэмбэрэл дуулсан. Өөрөөр хэлбэл би Түмэн Дэмбэрэл зориулж ирсэн Ардын цөөхүүл хөгжмөнтэй анх Аражуугийн Алтан Фондонд орсон. Тэгээд л Аражуугаар яваад энэ бол дэлгэрэл Ардын муу хүлээж авсан. Манай эстрадын тэр үеийн одууд ерөөсөө бүгдээрээ дуулсан. Тэгээ хамгийн сүүлд бол Аражуугийн Алтан Фонд цэцэг шинээр бичүүлсэн шинэ жилээр. Тэгээд энэ уран чимэг бол 1980 онд Пензанд бичүүлсэн байсан л да. Асуугийн Пензанд бичүүлсэн. Тэгээ энэ дуу бол ерөөсөө одоо анх хөгжсөнөөс хойш одоо 56 дахь жил болж байна шүү дээ энэ жил. 56 дахь жил. Тэгээд энэний үгийг зохиосон Ил Чойд Сүрэн гэдэг хүн бол үргэлжилсэн үгийн том зохиолч хүн шүү дээ, та нар антахгүй мэднэ. Тэгээд энэ 25 дугаар телевизээр анх энэ дуу төрсөн түүх надаар яриулсан л да. Тэгэхэд би хэн туслан дээр юм байсан ч ойлсоргүй би нэгэн илаарсан байсан. Тэр хүний заавал оролцуулаа гэсэн 25 маань яг оролцуулсан, хантайгаа хоёулаа ийсэн. Тэн дээр өөрөө сэтгэл хэлж байна лээ л дээ. Энэ дуу бол би хандаа зориулж л энэ нэг ганц дууны үг бичсэн юм аа. Тэгээд энэ шараад өгсөн чинь шараа ая хийгээд ингээд дуу болж амьдэрсэн түүхтэй гэж ярьж эхлэв л дээ. Тэгээд энэ ерөөсөө энэ бол зинхэнэ Монгол поп байхгүй юу? Монгол поп. Ерөөсөө дууны гол сүнс чинь аялгау байдаг. Аялгау хөгжмийн зохиолтын сэтгэлээс төрж тэр төрсэн сэтгэл нь та бүгдийн сэтгэл зүрхэнд хоногчдог юм түүхтэй л да. Одоо манай Ардын дуунууд ч байна, энэ түүх чинь жишээ нь Уйхын Замбатгийн Наран гэдэг дуу хэзээ нэгэн тагтэр чинь олон зуун жилийн өмнө одоо хэн нэг хүн аяын хийгээд, хэн нэг хүн үгүйн хийгээд зохиосон байтараас тэгээд тэр чинь явсаар явсаар Ардын болоод л ингээд олон дуучдыг дамжаад бидэнд өв болоод үлдэж штэ. Тэгэхээр энэ манай эстрадын дуучдаг би түрүүнд хэллээ, дууны гол сүнс нь аялуу байдаг юм аа. Аялуу одоо ямар шарын жирог найруулах хийж дууч, ямар дуучин одоо өөрийнхөө одоо хараагтай зориулан дуулах бүрэн боломжтой. Энэ бол одоо энэ дууны жишээ байдаг, Ардын дуунууд дэж манайхан одоо янз бүрээр дуулж байна шүү дээ. Тэгээ өөрөөр хэлбэл энэ 1966 онд жинхэнэ Монгол поп бол зохиогдсон дуу л да. Баярлалаа. Үнэхээр дуу төрсэн түүх гэдэг бол үнэхээр сайхан. Бидний одоо уран бүтээлч бидний хувьд яг тустай хамгийн сайхан сэдв байдаг. Дуу болгон төрсэн түүхтэй гэдэг. За тэгээд үнэхээр мөрөөдөл гэдэг дуу бол чамаага үйлнэ гэдэг нэртэй байсан анх. 1979 одоос 43 жилийн өмнө Монголын эстрадын урлагт дуучин болох анхны одоо гараа мэхэлж исэн. Тэр үед Улаанбаатар хотноо эстрадын дуудуулаж залуучуудын дунд анхны улсын уралдаан болсон. Энэ уралдаанаар
одоо дуусах дуунуудын нийс жагсаалт сонингоо дүрэн гарч байсан. За мөн өөртөө бас урын сандаа нэг шин дуу дуулах цаашдаа энэ уралдааны одоо болцлыг хангасан гурван дуучныг эхний гурван байнд шалгасан гурван дуучныг одоо улсын билбоны эстрадын Баян Монгол соёд эдэн чуулгад дуучнаар авахын болцол байсан. Маш том уралдаа болсон. Тэр үед 18 аймаг гурван хот их гэл одоо хөдөө орон нутгаас Улаанбаатараас маш олон навьяста залуучууд одоо энэ уралдаанд оролцож ирсэн. Хөр мартагчгүй түүх байгаамаа. За тэгээд энэ уралдаанд нөгөө анхны шатууд нь болохоор заавал дуулах дуунууд өгцвэйсэн. Одоогоорихад одоо үнэхээр миний хайрч хөдөлж байсан. Наттай хамт тэр үед урамтэл хийжсэн. Намайг анх уралдаанд орж яхад одоо хайл хэдийн эстрадын Баян Монгол соёд эдэн чуулгын алдартай нэртэй эстрадын дуучд байсан. Одоо манай ховдын Лувсангийн Баян Монгол чуулгын анхны дуучин Оюн Чимэгч мэн байла. Эстрадын одоо нэрт дуучин соёд эдэн хамтын анхны дуучин Нандинцэгч мэн байла. Бас алдартай дуучин Янжин Дулан байла. Мөн одоо Дулан Цэрэнгээд миний сайхан найз алдартай урамтэлж ийм сайхан одоо урамтэлж ялангуяа бэмгтээчүүдэд гэж ялла. Тэгэл хайдвин төвөрхөн Монголын гавэж үжигчин төрийн соёлох төвөрхөн ахмаа нойсон баяра ахмаа нойсон. За үнэхээр эстрад урлагийн түүх одоод гэж хайлагтахаар хүндэтгэхэр энэ сайхан алт үеийн дуучтай бас хамт урамтэлээ хийж Монгол улсын билэрмэн эстрадын Баян Монгол чуулга соёл эрдэмтэйгээ урамтэлж дуучин болсоос хойш 43 жил өнгөрчээ. За тэгээ энэ уралдаанаар одоо дуулах дуунуудын нийс байсан. Яг энэ дуу одоо чамаага өгүүлнэ буюу мөрөөдөл гэдэг дуу би сонгож Баян Монгол чуулгатаа тэр урамтэлжтэй тэр оркестр тэр Баян Монгол чуулгын одоо хөгжимтэй одоогоор манайх одоо амьд хөгжмийн амтлаг шүү дээ. Яг одоо Баян Монгол чуулга оркестртайгаа бүрэн бүрэлдэхүүнээрээ анхны уран сайхны удирдаач утасан ахмар байсан. За манай төрийн соёлт Монгол улсын урлагийн гавьс төлтөн Гамбат ах мань одоо гитарчин байла. Манай одоо миний их хүсэн хэлбэлгээ би дуудуулдаг дууны шүлгийн мастер Ярун Наригч гаваа сурахын шүлэг одоо Ярун урлагийн гавьс төлтөн Бихват ах юм нөгж юм их хүсэн хэлбэлгээ нарлаг 260 бий гэд манай бүгд нар мэднэ. Энэ сайхан дууг анх дуулж мөрөөдөл дууг сонголтороо сонгож ингэж одоо эстрадын урлагт хүл тавьсан өнөөдөр хүртэл дуулж байгаа. Үнэхээр одоо миний сонгосон дуу маань өнөөдөр хүртэл надтай хамт миний урын санд орсон. За тийм маш сонио одоо Баян Монгол чуулгатайгаа анх дуучин болоод дөнгөж 20 наснаа 1980 онд соёл эдэнд дуужвэ хамтлаг Баян Монгол чуулгын анхны пенц одоо гасаа. Энэ пенцэнд яг миний сая хэлсэн их хүсэн хэлбэрл мөн урлагийн гавьсгийн шаравгийн хөгжим цойлсрынгийн үг чамаага өгүүлнэ гэдэг энэ сайхан дуу маань Монголын түүхэнд одоо пянцанд үжигдсэн хоёр дуу маань саяын алт үеийн дуучтай хамт тэдний маань сайхан дуулсан дууг түүх болон бичигдсэн байдаг. Бүр Баян Монгол чуулгатайгаа 1980 онд дуулж пянцанд бичүүлсэн нэгэн сайхан дуу байдаг. 70-80 оны манай Монголын социалист онд сурч ирсэн сэхэдүүд урсын ярдгийн урна Баян Монгол чуулгатай дуулсан чиний бүрөөдөл дүүнэ энд бид тэрэгт бүжиглэж ирсэн гэж ярьдаг юм аа. Өвөрлөгийн гаярчлалын шарагийн хөгжим цойлсон үг мөрөөдөл. Замтаа эстрадын Баян Монгол чуулга Woo!
67 он гэдэг бол яг Монголын эстрадын урлаг ит үүсэж хөгжиж дэлгэрч байсан энэ цаг үедээ. За энэ цаг үедээ уялдаа олон сайхан уран бүтээл, олон сайхан уран бүтээлчд төрөн гарсан байдгийн. Шарага бол одоо бас энэ цаг үед бол их олон сайхан дуунууд зохиосон хүн байгаа шүү дээ. Дэлгэрхэн дэлхийгээд сайхан дуу бай нийтээрээ бүгдээрээ мэднэ. Нарны элчүүдээ дэлхий минь наадынхан суунуудаа дэлгэр маамын нэтергээ ийм өхтэй сайхан дуу байдаг шүү дээ. За гих мэтлээ олон дуунууд дотроос энэ мөрөөдөл гэдэг дууг бол манай уран чимэг сонгож дуулсан байдаг. За энэ дууг бол найруулгын тогтхын урт насан гэдэг хүн манай одоо Ахмад Хөгжимчин л дөө. Надаас өмнө бол энэ Баян Монгол чуулгыг бас удирдахчаар ажиллаж байсан ийм нэр хүндтэй авяас чадвартай ямарч сургуулийн хөгжмийн сургуульд суралцаагүй өөрийнхөө байгалийн авяасаар энэ хүн энэ хамт олныг удирдах хөгжмийнх нь найруулгыг хийж хөгжмийн бүтээл хийж ингэж явсан ийм хүн найруулсан энэ мөрөөдөл гэдэг дуу бол. Тэгээ манай жанчхан уран чимэг бол энэ дуу их сайхан дуулж нийтийн хүртэл болгосон дуунуудынхаа нэг ээ. Яалтчгүй энэ дуу бол одоо хүртэл Монголын ард түмний сонсох дуртай дууны нэг болоод ингээд явж гад бол бид Ахмад Хөгжимчин, Ахмад Удирдаач хүний хувьд бол маш их талархаж баярлаж явдаг юм аа. Дуу гэдэг чинь хоёр зигүүртэй байдаг. Зигүүртэн шувуу хоёр далавчтай байдаг тийм ээ. Гурван далавчтай зигүүртэн шувуу байхгүй. А тэнтэй нэг адил дуу бол яруу найрагч хөгжмийн зохиолч гэсэн энэ хоёр зигүүртэй байдаг. Өөрөөр хэлбэл энэ хоёр хүмүүс жинхэнэ автор нь байхгүй юу? А түүнийг дуулж байгаа дуучид, хөгжимчид тэр улсууд бол жинхэнэ гүйцэтгэгч уран бүтээлч улсууд шүү дээ. Гүйцэтгэгч уран бүтээлч улсууд. Одоо зүгээр барилгын ар гэж ярих тал барилгыг энэ архитектор гэдэг хүн чинь жинхэнэ автор нь. А энийг бодгчин, өрлөгчин, шаварчин гэдэл бүх тэнд орж байгаа улсууд бол жинхэнэ гүйцэтгэгч улсууд шүү дээ. А тэгвэл би тэр дуучид, хөгжимчид тэр бүх улсуудын хөдөлмөрийг үүсгэж байгаа юм биш. Энэ болгон чинь нэг цогц, нэг санаагаар, нэг сэтгэлээр байсан учраас ард түмний сэтгэл зүрхэнд очиж хоногсч байна шүү дээ. Тэгээд Чойцос Урангуймын энэ үгөө өгөөдөл би уншсан, уншаад үзсэн энэ ерөөсөөр нэг сайхан ардын хэлбэрээр бичсэн үг байсан л да. Яг л ард. Тэгэхээр энэ дууг л ердөө ардын хэлбэрээр одоо аялгау бич хэрэгтэй юм байна. Тэр үе чинь би түрүүнд хэлсэндээ нөгөө 62 оноос хилээдл зангад үтэй чинь одоо энэ хөгжим үзгийн дунд сургуульд багшилж байсан үе миний одоо бүхэл дуунуудыг зангад одоо дуулж эхэлсэн шүү дээ. Тэгээд энд нэг сайхан үйл явдал нь өгтэй зэрэг бас би өөрийнхөө авиасыг сорих тийм шаардлага гарсан л да. Надад манай энэ одоо том хөгжмийн одоо хөгжимчин хүн гадаадад төгссөн хүн надад сайхан урам хайрлж үхэлсэн л дээ. За шараа, чиний одоо зохиосон энэ дуунууд л одоо дуулагтгараад шууд хийд болоод лараажвар даагаадлаар том хүлээж аваад байна. Энэ чиний авьяас энэ хуу эсвэл дуучны хуу гэж хэлсэн л дээ. Тэгэхээр энэ хоёр аль аль нь байгаа бах. Тэг аль альных нь байгаа бах. А гэхдээ тэр хүн бол над их зөв санаа хэлэхгүй юу. Нэг хүн зориулж нэг дууган хийгээд байгаа. Би одоо зангад зориулаад би хийгээд байлаа чи. 61-ээс 65 он хүртэл бүх дуунууд зангад зориулж хийсэн л дээ. Тэгэхээр нэг хэв завгарт ороод өөр хэлбэл би өөрийгөө эвдэж чадахгүй болох нь шүү дээ. Тэр маш их алдсан хардтан тэ. Би тэгэхээр ойлгоо, за ойлгоо. Тэгээд санаа авахгүй. За эн чинь би тэгэхээр үнэхээр өөрийгөө сорихгүй болохгүй юм гэжээд 64 онд миний хөөрхөн дүү гэж хүүхдийн дуу ийцэн. Миний хөөрхөн дүү хүмүүс өглөө нартай оролдоорой. Өөрийнхөө цэцэрлэг очоорой. Багштай очоорой. Бас хөөрхөн тоглоорой гэд. Ингээд хүүхдийн дуу ийцэн чинь цэцэрлэг мэтэрлэг хаа явгүй л тарааж явчлаа.
Тэгэнгүүт нь урамшаад би 65 онд гэгээ өглөө сайн байна уу дуучлаа. Намайг дуудсан гэсэн гэгээ өглөө сайн байна уу гэж. Одоо энэ жил 57 ч хэлдэг өглөөний мэндийн сүүл тулж чи. Тэгээд энэ би өөрийгөө сорж байгаа байхгүй би ер нь авиас над байна уу ер нь өөрийгөө эвдэх хэрэгтэй. Тэгээд тэрэндээ урамшаад энэ нуурын дундаа нуусуу гэдгийг ардын хэлбэрээр бичээд за хинээр дуулуулах гэсэн ерөөсөө түмэн дэмбэрлэр дуулуулах нь зүйтэй байна гэд ардын цоохол хөгжмөнд бичээд түмэн дэмбэрл дуулаад ингээл ард түмний дунд дэлгэрсэн түүхтэй. Тэгэл хөдөөгийн уран бүтээл аялын тоглолтууд гэсэн анх удаага 1980 онд манай ардын жүжигчин Зангад тухай манай урлагийн баригаад яхлан анх одоо 45 хүний бүрэлдэхүүнтэй паз автобустаар аялын тоглолтоор гарч ирсэн. Увс хов Баяр Баруун аймгийн чиглэлд Увс хов Баян үлгийн аймгт бүх одоо аймагуудаар аялын тоглолт хийгээд дараа нэгэн соёл эрдэнэ хамтдаа Өмнө хов дунд Дорно хов гээд Дан Тэнтис Скватер гээд бас ингэж аялын тоглолт. Яг энд мөн их хүсэл хэлбэрл мөрөөдөл хариугаа дуулжсэн. Үзэгчд маш халуун дотно алга таш хүлээж авч 3-аас 4 удаа дахиулдаг байлаа. Үнэхээр артмын сонсох дуртай дуу энд тэр дундаа энэ мөрөөдөл дуу маань өнөөдөр хүртэл одоо энэ дуу дуулагцсаар байна. За тэгээд уран бүтээлч миний хувьд бол одоо очив эстрадын урлагт өнөөдрийг хүртэл дуулж байгаа та залуу шинэ хамтлаг маш олон одоо урсгал гарч илээ. Тэгээ энэ одоо сайхан дуугаа би 4 удаа шинжилсэн байдгийг. Ингээд 79 80 онд анх Баянмуул чуулгын пенцтэй. За дараагаар нь 1998 онд анхны кассетэр хийжсэн. Дараа нь 2016 онд хамтдаа хамтран одоо Монгол улсын соёлын өдрөөр ажилтан дуучин жүжигчдийн Хатан Баттайгаа хамтран орчлон дэлхийдээ бие чаргалтай уран бүтээлийн бас дараагийнхаа цомгийг гаргасан. Одоо би яв сайдтайгаа хамтраад Хайрын таагүй гэсэн уран бүтээл цомог гаргаж байгаа. Энэ цомог дээр мөн энэ дуугаа одоо марш эсвэл уян гатгаа ярилцаад ахиад өвчлсөн. Вау! Удахгүй таа хүн миний одоо шинжилсэн аранжлог найруулгаар энэ сайхан дууг нь сонс болноо. Үнэхээр сайхан байна шүү. Энэ яагаад гэвэл энэ үг нь өөрөө ердөө ардын хэлбэрээр бичигдсэн. Тэгээд түмэн дэмбэрл гэдэг дуучин бол үнэхээр нэг ардын дууг амилуулж байсан дуучин хүн шүү дээ. Тэгээд л ерөөсөө энэ түмэн дэмбэрл зориулж бичээ, хоол ойдн тааруулаад бичээ гэж зориулж бичээд ардын цоохол хөгжмөнтэй тэгээд түмэн дэмбэрлээ өгсөн. Түмэн дэмбэрл маш дуртай хүлээж аваад дуулсан. Тэр байтугайд нэг сайхан дурсан байдгийн түмэн дэмбэрл маань ардын жүжигчин болоод цайлгада намайг үрсэн хүнд чачнаар. Тэгээ тэр хүн бол их сэтгэлд нь үлдсэн юм байна да гэж би дотроо тэр үед баярлж байсан. Эстрадын дууны нэр төлөвлөл яхан аргагүй Монгол улсын гавьяч жүжигчин эстрадын нэрт дуучин болвол уран ч юм уу. Тус уран бүтээлчийн хувьд хэм бол 67 онд бол үзэгч олон мэдээж хөгжим дуу сонирхогчдын сэтгэл зүрхийг бол хөглөж чадсан тийм сайхан уран бүтээлч маань ил уран бүтээлийг нийтээ 4 удаа шинчлэн найруулж цаг үетэйгээ хүл нийлүүлэн энэ удаад шинчилсэн найруулгаар бас үзэгч танд ил уран бүтээл хүрэх болно. Дуудсан төгс нэвтрүүлэг үзэгч танд үргэлжилж байна. Өвлийн гавьс төлтөн шарагийн хөгжим чойжилсэн гүг мөрөөдөл. Ooh!
үгүй бичсэн чаожил сунгаа. Үнэхээр тэр хүний тэр 60-аад он, 70-аад оны дууны үг, яруу найраг, тэр хөгжим аялгау ямар тансаг байсан. Өнөөдрийн хүртэл тэр 20-р зууны дуунууд 21-р зуунд дуулагцсан байгааг одоо атгүй маань өнөөдрийн хүртэл энэ дуунуудад хайртай дуулдаг, дагаад дуулдаг ийм цаг дуу болтлоо өнөөдөр хүртэл амьдарч байгаа. Үнэхээр тэр үеийн хөгжмийн зохиолч яруу найрагч ямар уран, яруу тансаг, ямар одоо чадварлаг мөнхийн дуу зохиож ирсэн бэ? Үнэхээр бахтмар, хайрламар. Ер нь одоо дашин гэхэд одоогийн сайхан одоо манай нийтийн дуу гэдэг тэ зохиолын дуучдын шилдэг уран бүтээлчд байна. Одоо манай рок поп уран бүтээл шин. Ер нь 60, 70, 90-ийн оны дуу дуулаагүй, тэр дуугаар амьсгалаагүй, тэр дуугаар одоо гарчиж дараагийн шинэ уран бүтээл үүтэй уран бүтээлч маш шийдэг штеп. Ерөөсөл альц товлонд очисон тэр үеийн дуу хүмүүс хүлээж авдаг. Дараа нь өөртөө шинэ урын сан. Би ч гэсэн бас тэгжэл эхэлж ийсэн. Ямар гоё юм бэ те 20хан настай залуухан дөнгөж одоо филармон дууснаарсан залуухан охин өнөөдөр энэ дуугаад эргээ сонсоход надад үнэхээр сайхан санагч баян муулчуулах юм тэр олон сайхан алдартай жинхэнэ урлагийн мастерууд байсан шүү дээ энэ хөгжмийг одоо тоглож ирсэн уран бүтээлчд маань бүгдээ ихэнхэн тэтгэвтэй гараад зарим нь одоо бурхны хонд очсон байгаа тэгээ анхны уран сайхнуудад ач утнаас сайхан маань найруулж манай одоо төрийн соёхот манай баян муулчуулах уран сайхны удирдаач байсан ихэнх мастер урлагийн гарын шилтэн Гамбат ах маань одоо дууны найрлагыг бас хийж хамтран гитарын соолмодо тоглосон ба. Үнэхээр түүх юм да. Баялгуу хоёрын төгс зогсол өдгөө 50 гаруй жилийн хугацаанд монголчуудын маш сэтгэл зүрхэнд хоногшиж эстрадын урлагийн нэгэхэн том төлөөлөл нэгэхэн том түүхийг бичилсэн ил уран бүтээлийн түүхийг өнөөдөр дуу төрсэн түүх үзэгч та бүхэндээ хуваалцлаа. Дурсамж бүхэн, аялгуу бүхэн хоорондоо уялдаатай байдаг. Дуу төрсэн түүх нэвтрүүлэг дараагийнхаа дугаараар бас нэгэн сайхан уран бүтээлийн түүхийг үзэгч танд хуваалцах болно. Дараагийн дугаараар эргөөслө төр баяртай.